Манай их сургуулийн нэг 3 авраа. Харин хаста юм ин сайн байц. Алтан толго. За за. Би ч ингээ явъя да. Тэгтээ боолаад хэлээ. Юу ч хамаагүй шүү цаа. Дутаа тогтоо надад устдаг. Ирдэнт ч юм баярлаа. Өлөгмөн. Чи уцаахгүй яачлах юм бэ? Би сая маятаа уулзчихлаа шүү дээ. За за ойлголоо. Ажил урагштай явж байгаа биз? Сэрэмжтэй байгаарай. Элдв дуршуул тагнуулаад тагнахгүй. За ойлголоо. Ойлголоо. Билтэргмэн. Наад чинь зөвхөн ч нэг хүүхэн биш шүү. Миний цаашдын устрын зам наад тэний хүүхнээс чинь маш их шалтгаалх бол. Ойлгомжтой. Санаа зовлохгүй дээ би таны хэлсэн мэдээлэл юм. Таслуулахар тэмч тэнэг хөхөн биш. Та надад итгэж болно. Хөхөн.